За та бүхний ямар амгалан айлтгая. За үр тавьж зээл авч байгааг бол дэмжихээс үр аргагүй. 233 сая доллар байна. Их мөнгө. Гэхдээ энэ бол манай Монгол оронд бас амарч хамарчих вэ. Тэгээ төрөн боловсрол гишүүний санаатай л давхцчлаа л да. Айлаас ирэхээр авдраа ухаа гэхээр оюу толгой жил болгон 2 тэрбум гарын долларын орлого олоод байхад тэндээс Монгол орон Ханс Вернзин гэж хүн одоо хэлээд байгаа шүү дээ. Ганцхан бид хэд ч яриад байгаа юм биш. Гэхдээ энэ Монгол шиг ийм их баялаг алт зис жонш ийм их баялаг гаргачаад тэгээд гаднаас зээлгүйгээ дахиад өгдөг юм тэнэг орныг яг одоо харлаа гэж одоо Германы эдийн засгийн ирээд хэлсэн л дээ. Тэгэхээр би хэлэх гэж байгаа үг маань ерөнхий сайд хурл сүхэд хандаж үг хэлж байна. Юу гэвэл одоо энэ Монгол орон улсын их хурлд ганцхан ерөнхий сайд энэ гэрээнд өөрчлөлт оруулах эрхтэй. Энэ давагчгүй хүчин зүйл болчиход өнөөдөр энэ Японоос зээл гуйлахгүйгээр явж байгаа. Тэгвэл өнөөдөр энэ оюу толгойн гэрээндээ өөрчлөлт оруулъя гэдгийг өтөр түргэн тавиач, асуудлаа босгооч гэдгийг Дубайн гэрээгээ өөрчлөөч гэдгээ одоо ярих цаг болсон. Энэ давагчгүй хүчин зүйлийн үед ярина. Энийг би одоо үг хэлж байна. Энийг ерөнхий сайдад дайлгаж хэлж байна. Энийг сонсож байгаа болов уу гэж бодож байна. Хоёрдугаар Хүрл Батар сайдаас асуух зүйл бол энэ зээл, за 31 тэрбум долларын зээлтэй болчлоо. Энэ зээлийн үйлчилгээний зээлийн одоо хүүний хүү хэдэн төгрөг болж байгаа вэ? Жилдээ хэдэн төгрөг төлж байгаа вэ? А энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүний болон төсвийн хэдэн хувьтай тэнцүү байгаа вэ гэдэг дээр та нэг хариулж өгөөч. За ийм нэг үг хэллээ, санала хэллээ, нэг асуулт асуулаа. За Хүрл Батар сайд асуултанд хариулнаа. Сайн хүүгийн Ганбаатар гүшүүний асуултанд хариулъя. За Ганбаатар гүшүүний асуултанд хариулъя. За гаднаас хайхаар бас дотоодоос хай гэдэг энэ зүйлтэй бол санал нэг байгаа. Дотоод боломжоо бол гүйцэд ашиглаад явах ёстой. Тэгээд санхүүгийн удирдлагын хувьд бол бид нар энэ хөрөнгө мөнгө босгохдоо, за ер нь санхүүгийн хөрөнгийг дайрсахдаа бид нар хүү ямар байх вэ, яаж хэзээ эргэж ямар төлөвлөгдөх вэ гэдэг олон талаас нь бид нар бүгдийг харж явах ёстой. Аль нэгийг нь үгүйсгэхэд зөвхөн нэгийг нь одоо учиргүй хамгийн юм одоо мундаг зөвхөн энүүгээр явах хэрэгтэй үздэг тулгадаг тийм зүйл бол бас байхгүй. Ийм санхүүгийн менежмент дэлхий дээр байхгүй шүү дээ. Дэлхийн хамгийн мундаг баян тэргүүлэх орнууд ч хүртэл зээл авч бас үйл ажиллагаагаа явуулж байгаа гэдгийг бас тав сайн мэдж байгаа болов уу гэж би бодож байна. Тэгэхээр бид нар яг тухайн нөхцөл байдал үүсэж байгаа нөхцөл байдал дотроос бид нар хамгийн зөв менежментийг хийгээд явах нь зөв болов уу гэсэн ийм зүйлийг хэлмээр байна. За 2000 зээлийн хүүд ер нь нилээд ичлэний төрөг төлж байна вэ гэж. Анх сангийн сайд болж байхад бол энэ жилдээ 1.4 их найдыг зээлийн хүүд төлж ирсэн. Зөвхөн хүү шүү дээ. Үндсэн төлбөр биш. Тэгээд урт хугацаатай богино хугацаатай өндөр хүүтэй зээлүүдийг бүгдийг зогсоосон. За тийм байсан зээлүүдэд бид нар эргүүлээд төлсөн. Дотооддоо бид нар чинь 5.4 их найдын өртөө болцсон байсан шүү дээ. Арилжааны банкудаас. Тэгээд бид нар үүнийг цөөсөр бод одоо нэг 1.1 их найд орчмын одоо дотоод өртөө болоод байж байгаа. Энэ хэмжээгээр 4 их найд дүүрэг бол дотоодын аж ахуй нэг жиргэд рүү бол зээл болоод гараар явсан байгаа. Тэг одоо энэ 2020 онд бол бид нар энэ нэг 950 бүлээ 970 тэрбум төгрөгийг зээлийнхээ хүүд бол төлж байгаа гэдгийг хэлмээр байна. За мэдээж бас энэ дотор төр 14 15 онд авсан байгаа нөгөө дотоод Хүрл Батар сайд нэмэлт нэг байна уу? За үндсэндээ хариулцгаасаа. А
За. За одоо өрхөн гүшүүн За, Ганбаатар гүшүүн дараа асууж байгаа юм. За, одоо өрхөн гүшүүн Норвийн алтаа үеиг